Таны мэдэрч байгаа зүйлс зөвхөн таны дотоод мэдрэмж үү? Эсвэл орчин тойрон нийгмийн хүлээлт таны бодол, сэтгэл хөдлөл нөлөөлж байна уу? Safe Space podcast таны түүхийг уншиж, асуултуудад тань хамтдаа хариулт хайна. Бид таны Safe Space болъё. Энэ бол таны аюулгүй орон зай. Safe Space podcast-ийн хөтөлбөр хөтлөгч Ариун Санаа, сэтгэл зүйч Өрийн Туяа миний бие. Өнөөдрийн мэндийг хүргье. Ингээд Safe Space podcast-ийн 5 дахь дугаарт ирсэн захидлыг уншицгаая. Сайн байна уу? Би одоо оюутан. Нэг залуутай уцаар ярьдаг. Найзууд ч биш, хосуудч биш. Хаяа тэр тоглонгоо надтай уцаар ярьдаг. Нэг ярихдаа нэгээс 5 цаг хүртэл заримдаа шүнжэнгөө ярьдаг байсан юм аа. Удалгүй гинт алга болоход надад маш үнцэнтэй хүн байсныг мэдээд их өгүүлсэн. Миний амьдрал дээрээ харилцдаг залуучуудад би хүлээн зөвшөөрөгдөж анхаарал халамж авахын тулд аль алиндаа ашигтай байх ёстой гэж боддог байсан. Ганц өдөр өвдөлтөө намдааж тайтгарч байна. Харин тэр хүн авах нь орч үед байдаг л зүйл гэж бодоод. Тэ аль нь ч намайг хайрлаж, ойлгож байгаагүй урам хуглаад л дууссан. Харин тэр хүнд би юу ч өгөх шаардлагагүйгээр тийм deep connection, human connection-ыг мэдэрсэн гэж бодохоор л тэр харилцаа дэндүү үзэсгэлэнтэй санагддаг. Уулзмаар байсан шунахгүйгээр тэр хിവэр нь ингэж хадгалж үлдэх нь зөвөө гэж бодсон ч алга болоход нь их өвгөөсэй. Тэгснээ гинт гарч ирээд Netflix and chill гээл ороод ирсэн. Юу болох нь тодорхой гэж бодсон ч дахиж угаасаа ярихгүй нэгэн л дуусч байгаа учраас азаа үзье гэж бодоод очсон. Тэгээд хитгэн л удаа уулзсан ч дурлаад хайртай болчихсон. Бид хоёр уулзахдаа юу ч хийгээгүй зүгээр л ярилцаад унтцгаасан. Тэгээд уулзсныхаа дараа чамд тиймэрхүү бодол байсан уу гэж асуухад тэр байсан болохоор уулзъя гэсэн. Гэхдээ эрхэд чинь чамайг харсан чинь хөөхөн дэгжин охин байсан болохоор би нандинаад хамаагүй хүрч чадаагүй. Би найз залуу нөхөрчин болж чадахгүй учраас гихт нь амьдралдаа анх удаа намайг ингэж үнэлж байгаа хүнтэй таарсан учраас. Тэр шудраг байдал намайг өвтөхгүй тулд өөрийгөө хязгаарласан тэр хүмүүжилгээд зүгээр л биширсэн. Тэгэд одоо мартаж чаддгүй намайг юу гэж боддог бол надаас юу мэдэрсэн бэ гэж асуухаар юу ч хариулдаггүй. Дандаа бөөрийнхөө юм яриад одоо хүртэл би түнд ямар утга учиртай хүн бэ гэдгээ байнга боддог. Намайг хайсан учраас эдис бүрээр нь өөрийгөө голж байгаа. Тэр хүнээс сурсан мэдэрсэн юмс үзэсгэлэнтэй байсан учраас 90%-аас илүүд нь талархаж байх ёстой гэд үзэн ядаж чаддаггүй. Зөвхөн өөрийгөө л буруутгаж голдог. Тэгээд одоо хүнтэй танилцахдаа ямар нэг бичлэг үзээд ярьж болохгүй юм гэж хайгаад тэрнийхээ дагуу байж өөрийнхөөрөө байж болохгүй юм шиг болоод болцогч сонирхолгүй болсон доо. Яаж түүнийг мартах вэ гэсэн загтал байна. Энэ яг айгүй ойлгож байна гэх юм уу? Ер нь яг мэдрэгдэж байна. Тэгээ ямар ч байсан бидэнд итгээд нөхөө цагтлаа хариулсанд баярлалаа. Тэгээ одоо сонсож байгаа бол яг энэ нөхцөл байдал нь бас гайгүй дээрсэн байгаасаа гэж найдаж байна. Найдаж байна. Нөгөө угаасаа ингэж нөгөө дурлал хайр үерхэл гэдэг зүйл харилцааны сэтгэл зүйн хоёр хүний хоорондын холбооны гэдэг олон нөлөөлөл байдаг болохоор яг шууд л яг үлгэрт гардаг шиг ингэ биелгээд их төвхтэй. Их төвхтэй зүйл тий. Тэгээд ингээд цагтл битсэн юмныхаа юг сонсоход магадгүй одоо бидний дунд их байгаа situationship гэдэг зүйл болоо. Тий. Бараг ихэнх хүмүүс маань бас энийг даван туулаад гарчихсан. Одоо даван туулж яваа. Эсвэл яг ингээд мэдрэгдээд явж байгаа хүмүүсээс байгаа болов гэж бодож байна. Тий. Situationship гэдгийнхаа нөгөө сонсогчд маань яг шин санаж ивэл ерөнхийдөө бол одоогийн нөхцөл байдал дээр л байяал гэдэг утгатай. Гэхдээ нэг юм нөхөрлөөс давсан. Гэхдээ яг үерхэлт бэлэн биш. Тий. Хүрээгүй. Одоо нөхцөл байдлаа харъя гэдэг байдалтай ч юм уу тий. Ер нь бол маш их тодорхойгүй зүйлийг одоо амсдаг. Зөвлөмж рүү орох уу? За сайн байна уу? Бидний бамдан загтал хийсэнд баярлалаа. Тэгээд юуны өмнө дуртахад одоо бидний зөвлөмж нь мэргэжлийн сэтгэл судлаачийн анхаа шатны зөвлөмж гэдгийг хийгдүүтэй юм болов. За тэгээд захиаг нь сонсож үзэхэд магадгүй хайраас илүүтэйгээр маш гүн гүнзгий мэдрэмж, үнэлэмж тий харамсал, талархал, итгэл болон айдас бас өөрийгөө хайх тухай юм болов гэж бодож байна. Тэ одоо бас ингээд захиаг нь уушгаад та сэтгэл хөдлөлөө бас уран илэрхийлдэг. Мэдрэмжтэй дотоод ертөнцид нь баялаг юм болов.
Тэгээд энэ их зүйл таны дотор байх нь одоо үн цэнтэй, уян зөөлөн, ухаалаг хүний хэлэл юм шүү гэж хамгийн түрүүнд хэлмээр байна. За тэгээд захиа бицэн хүн маань ямар ч үн төлбөрөөр ойлгосон мэдрэмж болон намайг хүндэлж хамгаалж харсан гэж хэлжсэн шүү дээ. Анх удаа өөрийг нь үнэлсэн гэж хэлсэн. Тэр мэдрэмж нь магадгүй сэтгэлдээ хамгийн гүн тий хурц дотоос үлдсэн учраас мартаж чадахгүй байх магадaltaй юм болов уу гэж бодож байна. Магадгүй энэ үнэлэгдсэн мэдрэмж тий үнэхээр тэр хүнд чухал мэдрэгдэж байгаа мэдрэмжийг өмнө нь тэгж нэг тийм байнга авдаггүй мэдрэмж байсан болохоор арчж байгаа хүнтэй тэгж өгөхөд тэр хүн рүү илүү татагдах магадлал бол байдаг. Яагаад гэвэл бид нар тэр мэдрэмжийг өмнө нь тэмчих авч байгааг учраас. Тийм дээр бас жоохон цензуртай хандах хэрэгтэй юм болов уу гэж бодож байна. Яагаад гэвэл тэр хүнтэй таны зөвхөн хүн гэдгээр тань хүндлэл үзүүлчих болно. Тэгэхэд энийг та өөрөө хайр халамж гэж үзэх магадлалтай. Тэгэхээр яг нөгөө хоёр талд тийм зөрүү үсээд байна шүү дээ, тий. Тэгээ бас яг нөгөө хэлсэн шиг асуухт нь би одоо чиний хувьд тийм бийг асуухад тойрогдуулж хариулахгүй байгааг нь сонсоход бас яг нөгөө нэг хоёрын магадгүй харж байгаа өнцөг шал өөрөө байгаа юм болов гэж бодож байна. Тэгээд бас дээрэс нь нөгөө миний амьдрал дээр харилцдаг залуучуудад би хүлээн зөвшөөрөгдөж анхаарал халамж авахын тулд аль алиндаа ашигтай байх ёстой гэж боддог байсан. Орчин үед бол байх зүйл гэж бодсон. Тийм. Тэгээ ганц өдөр өвдөлтөө нандаж тайтгарч байна. Харин тэр хүн авах юмаа авах нь орчин үед байдаг л зүйл гэж бодоод тий. Гэхдээ аль нь ч намайг хайрлаж ойлгож байгаагүй урам хуглаад л туссан гэсэн шүү дээ тий. Тэгээд одоо яг ингээ харахад тэр хүмүүс нь бас яг тийм мэдрэмж өгч байгаагүй. Тэгээд магадгүй миний ойлгосноор одоо нэг харилцдаг залуучуудад тэгэхээр одоо энэ хүний дараа нь юм болов эсвэл өмнө нь юм болов өмнөөс нь бахал гэж бодож байна. Өмнөөс нь бах тий. Тэгээ яг бас нөгөө дараа нь байсан бол тэр мэдрэмжээ дахиад өөр хүмүүсээс хайгаад байх магадaltaй юм болов. Яг тэр мэдрэмжийг дахиж авах гад тэр нь өөрт нь өвчтэй туссан тий. Тэгээд дэжс магадгүй гэж бас бодож байна. Тэгээд одоо тэр нөгөө нэг шудраг байдал тий. Таныг өвтөхгүй тулд одоо өөрийгөө хязгаарласан гэж хэлж байсан. Магадгүй бахархууштай хэрэг боловч энэ нь одоо мөн тодорхойгүй байдал болон дутуу орхисон зүйл тийм шиг хамт мэдрэгдээд байгаа болохоор тий таны дотор тийм хариултгүй асуултууд үлдчихсэн байж магадгүй. Тиймээс бид нар мартаж чадахгүй байхддаг. Тэгээд энэ бол зүгээр л одоо тийм санагалцах биш харин төгсгээд итгэчихсэн мөчөө үүсгэж чадахгүй байгаа. Тэгвэл бид нар яагаад мартдаггүй юм бол тий. Тэгээд миний яг түрүүн хэлсэнчлэн хариултгүй зүйл үлдсэн болохоор мартахгүй байх магадлал зөндөө байдаг. Тэр хүн одоо танд яг юу мэдэрч байсан, яагаад тиймэр харьцсан, тий? Юу бодож байгаа вэ гэдг нь тодорхой бос учраас таны тарих ингээ хариу яагаад гэдэг. Бид нар одоо бас ингээ бодцохоор яагаад гэж бодцохоор салхаа болчихсон шүү дээ, тий? Тэгсэн болоо гэж бүүн бодоод тий. Тэгээд тэр нөгөө хүн маань юу мэдж байгааг мэдэхгүй байгаа учраас өөрийнхөө мэдрэмжийг тэр хүн бас мэдэрч байгаа юм болов уу гэж сайн боддог. Тэгээд дараагийн нь болохоор өөрийгөө голсон мэдрэмж бас айгүй хэцүү байдаг шүү дээ тий. Та өөрийгөө голоод би хангалтгүй байсан уу? Би л буруутай юм шиг их мэдрэмж одоо ихээр мэдэрдэг. Тэгээд энэ нь бас мартаж чадахгүй. Надаас л болсон юм болов энэ харилцаа ингээд унсан. Би л сайн байсан бол энэ харилцаа дахиж гаргаж чадах байх. Тэгээд гэхдээ нэг санал явах нь харилцаа гэдэг зүйл ганцаараа авч явах зүйл биш байхгүй юу? Ганцаараа туулах зүйл биш, харин хоёр талаасаа хичээж байж л энэ төгс харилцааг үүсгэх боломжтой байдаг. Тэгээд харилцаа унахад нэгнийх нь буруу гэж байдгүй. Энэ зөвхөн таны буруу гэж бити хүлээж аваасаа гэж хүсэж байна. Зөвхөн энэ үйл явдлаас болоо таны үнцэн тодорхойлогдохгүй, тодорхойлогч ёсгүй. Магадгүй одоо ингээд хайцсан учраас эдис бүрээр өөрөө голж ийн гэж байгаа шүү дээ. Тэгж санагдж байгаа боловч энэ бол яг бүрэн таныг тодорхойлох зүйл биш юм аа. Тийм, яг зөв шүү. Тэгээд одоо энэ хүмүүс бас харилцаансаа хасан мэдрэмж амар гоё байсан гэдэг жаа шүү дээ. Гэхдээ энийг одоо хинч өгөөсгөх ёсгүй байхгүй юу? Энэ яагаад гэвэл та энэ зүйлийг мэдэрсэн. Энэ бол таны мэдрэмж. Тэгээд 100% энэ бол таны мэдэрсэн мэдрэмж болохоор хинч өгөөсгөх учиргүй гэсэн.
Тиймээс мартах ёстой гэж өөрийгөө хүчлэх тусам улам бидний одоо энэ уяхан сэтгэл те илүү ихээр татагтаад байх магадaltaй байдаг. Бид мартна гэж боддог штеп. Мартаа гэлтэй айгу завгүй гэж магад. Энэ буруу байсан юм уу? Бид нэр зүгээр нэг мартъя гэд бодоод байдаг. Мартъя гэж бодох тусам тэр хүн маань бодогдоод байдаг байхгүй. Тэр сэтгэл хүний сэтгэл зүй гэдэг чинь өөрөө сэтгэл гэдэг чинь бас юм хүчлэх тусам гарч ирээд байдаг зүйл юм байна тий. Тийм учраас ерөнхийдөө мартъя гэж бодохгүй тий. Ер нь бодохоо болох хэрэгтэй болов. Магадгүй. Тийм хүчлэхгүйгээр бодогчлээ тий. Салхи хүлээж нар мандаж шүн болж л байдаг шиг л ингээд жам ёсоор нь бодох үедээ бодоод санаалцах үедээ санаалцахлаа. За тэгвэл яавал сэтгэл маань уужраад урагшаа алхах боломжтой вэ гэдэг дээр жоохон зөвлөгөө өгье. Тэгээ энэ нь болохоор тэгээ дөнгөж сайн яг хэлдэг шиг мартна гэж шахах биш ойлгох гэж оролдоорой гэж хэлмээр байна. Мартна гэдэг бол тэг ухамсараараа хорих биш. Харин учир шалтгааныг нь ухаараад хүлээн зөвшөөрөх зам. Тэг одоо жишээлбэл бас өөртөө ингэж хэлж болох юм. Тэр хүн одоо надад маш үнцэнтэй мэдрэмж өгсөн. Тэр нь бол үнэн. Гэхдээ энэ харилцаа цаашид намайг урагшлуулах биш, үлдэн шаналуулах болж хувирсан. Бид хэдий одоо нэг харилцаанд байгаад хэдий ингээд хамгийн гоё мэдрэмж өгж хамгийн ингэж явдаг ч гэсэндээ энэ мэдрэмж маань биднийг илүү шаналуулад байгаа бол яг хэрэгтэй харилцаа мөн үү гэдэг дээр бас бодоод үзээрэй. Өөртөө хэлээд үзээрэй. За тэгээд энэ дээр тулгуурлаад дараагийн зөвлөмж маань болохоор түүнд хэлмээр байгаа бүх зүйлээ тэмдэглээд аваарай. Тэ хамгийн эмзэг үг, хүлээлт, гомдол, талархал бүгдийг нь захидал дээр бичээд тэр хүндээ зориулж магадгүй одоо тий бид нарт ирсэн захиа шиг үнэхээр ингэж гоё мэдрэмж төрж намайг үнцэнтэй ингэж мэдрүүлсэнд баярлалаа. Намайг ингэж нандинсанд баярлалаа. Гэхдээ чиний ингэж ойлгомжгүй тодорхойгүй байдал үүсгээд байгаа чинь намайг их зовоогоод байна. Энэ их үйлдэлүүд чинь намайг өөрийгөө голоход хүргэж байна. Миний буруу байсан юм шиг. Энэ миний буруу байсан юм уу? Гэдэг ч юм уу тий. Тэгээд ингэж бишээ бүгднгийн одоо доторх ингээд бүх мэдрэмжээ бүгднгийн нэгийг ч нуухгүй нэгийг ч үлдээхгүйгээр бичээд тэгээд магадгүй бичсэн цагтлаа шатаагаарай. Эсвэл зүгээр нэг дэвтэр дээр бичээд үлдээж болно л тоо. Хэдэн жилээр 10 жилийн дараа магадгүй харахад бас би ийм зүйл туулаад явжээ гэж харахад бас сонирхолтой ч магадгүй. Би бас энийг яг энэ зөвлөмжөө өөрөө бас дагж үзсэн л тээ. Айгуу тийм хэцүү үед яг тэр хүнс зориулсан цагтл бичээд тэгээ яг ингээд цагтл бичиж яхад ингээд төөрүүдэлд орж байгаа үе байдаг. Ингээд миний бичиж байгаа үйлбэрүүд хоорондоо ингээд уус 30 юм уу нэгдэхгүй үеуд бас зөндөө байдаг байхгүй юу. Гэхдээ эндээ бас санаа зовоод хэрэггүй. Толгоонд нь юу орж ирж чинь сэтгэлд нь юу орж ирж чинь бүгдийг бичээд ахад л болно. Тэгээд ингээд бичиж явах үеуд уйлна тий. Өөр хүрэн дэвтэр аваа шидмээр санагдав. Шидүү шидэж байгаарэ гэх. Тий. Тэгээд уйлууд яг шууд уйлж байгаарэ. Тэгж байж таны сэтгэл онгойн шүү гэдэг хэлмээр байна. Хөнгөрөн тий. Хөнгөрөн. Тэгээд яг хөө зүгээр нөгөө энэ бүгдээ тэр хүндээ хэлчихвэл хэлэх зоригтой байгуул хэлчээрэй. Штэ. Тийм. Бас заавал бичдэг шаардлагагүй. Гэтэ яг нэг харилцаагүй болоод удчихсан тий. Эсвэл тэр хүндээ хэлж чадахгүй байгаа тохиолдолд бичээрэй гэж хэлмээр байна. Дараагийн зөвлөмж нь болохоор өөрийгөө дахин олж харах. Та өөрийгөө буруутгахдаа хэд тассан бололтой. Таны харьцаж байсан залуутай нь таныг үнэлсэн үнэн. Тэгтээ үнцнийг мэдэрч чадж байсан нь та өөрөө гэдэг бит юм артаарай. Жишээлж хэлэх юм бол хүн намайг одоо нандинж хайрлсан надад үнцэнтэй амар гоё санагдаж байгаа. Гэхдээ би одоо өөрийгөөш бас тэгж үнэлээд хайрлаж сурах хэрэгтэй. Тэгээд дараагийн зөвлөгөө нь болохоор дахиж хүнтэй харилцах сонирхолгүй боллоо гэж хэлчихсэн шүү дээ. Энэ бол хамаалалт. Одоо энэ бидний дахиж одоо тэг ингэж өвдөхийг хүсэхгүй байна гэдэг юм тохоо гэж хэлж болно. Гэхдээ энэ бол нэг төрлийн мэдрэмж болон өнгөрдөг зүйл гэдгийг санаарай. Харилцааны дүрмийг одоо тэг бусад юу зүг гээд байна вэ гэж биш. Харин би өөрийгөө ямар мэдрэмжтэй байлгахыг хүсэж байна вэ гэдэг дээр тодорхойлдог. Бусад хүмүүс юу гэж мэдэрсэн бол би тэр хүний үед ямар үнцэнтэй вэ гэхээс илүү те би ямар үнцэнтэй. Би амар үнцэнтэй. Тэр хүн харин энийг ойлгож байна уу? Яг үнэ.
гэдэг дээр байгаад байгаа байхгүй. За тэгээд хамгийн сүүлд хэлэх зөвлөлт нь болохоор сэтгэлийг тань дээшлүүлэх зүйл хийгээрэй. Тэгээ өөрийнхөө дуртай хобби ч юм уу тий дасгал бичих. Одоо эсвэл найзуудтайгаа ярилцах, гоё дуу сонсох, кино үзэх, байгаль талхах гэд бидний одоо нөгөө нэг хийж болох сэтгэл одоо дээшлүүлэх зүйлүүдийг хийгээрэй гэж хэлмээр байна. Тэгээд бас кино үзэж дуу сонсож сэтгэлээ гадагшруулах үеэр бас байдаг шүү дээ. Тэгээд бид нэр кино үзээд амар тэр кинотойгоор relate хийгээд уйлах үедээ уйлаад мэдрэх зүйлээ мэдрээд тий юу яах юм бол жишээлбэл хэлэх юм бол одоо Call Me By Your Name тий эсвэл Eternal Sunshine of the Spotless Mind Her гэх мэт одоо кинонууд ч энэ мэдрэмжийг одоо тань гүн ойлгоход бас тус болох юм болов. Эдгээр кинонуудын нэрсийг description дээр бичиж үлдээх болно. Өнийг үзээд үзээрэй. Яг харахгүй нөгөө нэг юм буглаад байгаа мэдрэмжийг киноноос өөр дүрээс харах бол үнэхээр хантай мэдрэмж төрүүлдэг шүү дээ. Бас хэцүүдээ энэ мэдрэмж ер нь одоо бид бүгд мэдэрдэг юм болов уу гэж бас бодож байна. Яг ингээд амьдралын маань нэг төвшөнд тий хангалтгүй мэдрэмж авах нь бас байдаг баг. Би хангалтгүй байсан учраас бүтцчлээ тий. Гэдэг мэдрэмж авах үед бас байсан юм болов уу? Манай санаад нууц ишэл тийм үед байсан уу? Мэдээж яг нөгөө өөрийн юм хэлдгээрээ амьдралын яг нэг үед бүгд тохиолдог баха гэдэг. Тэгээ би энийг бас яг надад амар хэцүү үе бас байсан. Гэхдээ яг юу гэж үзсэн гэхээр бид нар нөгөө нэг угаасаа нийгмийнхаа зүгээс романтик одоо ойлголт их тийм одоо багаас тийм кино үзсэн ч юм уу яг юм хин нэгнээс шалтгаалж одоо амьдрал цэцэглэх юм шиг хин нэгнээс шалтгаалж үнцэн тодорхойлох юм шиг цаана юм суудсан байт юм шиг байгаа юм. Надад санагдсан. Гэхдээ энэ бол яг дараа нь бодож ойлгосон зүйл. Ер нь яг сайхны хүртэл айгүй яг иймэрхүү төстэй нөхцөл байдалд орсон. Тэгээ яг нөгөө орчин үеийн цаглын маань эзэлж орчин үед өгөө аваатай байх бол байх зүйлээ гэж бодсон гэдэг шиг орчин үед яг юм situationship юм тодорхойгүй нөхцөл байдалд харилцаа айгүй түгээмэл болчих. Дээрээс нь одоо магадгүй цаглын эзэнтэй учирсан нөгөө нэг түүхэн нас мэдгүй болохоор шархалгаас айсандаа сэтгэлээ хаадаг ч юм уу те. Сэтгэлээ хаах тусмаа нөгөө хүнийхээ сэтгэлийг сонсох хүсэхгүй байх гэдэг юм уу бол түгээмэл болцсон юм шиг зүгээр санагдаж байгаа. Надад бас ингээд ойролцоо мэдрэмж яг өнгөрсөн нэг сард боссон гэх юм уу. Тэгээд яг би яг цэгцлийн эзэн бас айгуусан ойлгож байлаа л да. Хитэн настай байхаас ер нь л хамааран нөгөө хүн одоо тодорхойгүй байх, хариулгүй байх гэдэг бол амар өвдөлт өгд юм бэлээ. Тэгэл яг л нэр өөр хүн зэн дээр л бууж байгаа байхгүй юу ингээд. Үнэхээр за хамаарлуудаа ингээд баг багаар салгаж эхэлсэн гэх юм уу. Тэр хооронд бол мэдээж ярилцгаж хүсэж байгаа. Би бол ингээд бас ингээд нэг юм тайван холистик гэсээс лөө угаасаа энэ харилцаанд хоёр хүн холбоотой юм чинь гэдэг яг тийм асуух гэж айгу асуулт асуусан. Тэгээд авахыг хүссэн хариулт гэж байх шиг байсан. Тэр маань ирэхгүй байнгут окей би яг миний хүлээлтний юм байна тий хүлээлт байна. Тэгээд ингээд миний үнц нь ер нь хаана байгаа вэ? Би нэрээ юунд дуртай байлээ ингээд өөрийнхөө үнэт зүйлсийг ингээд салгаж их юм мэдрэмжээсээ ингээд мэдээж энэ бол цаг хугацаа орж байгаа. Тэгээд одоо нэг гайгүй ялгагдаж эхэлж байгаа юм уу? Тэгээд санагдаж байгаа. Тэгэхээр яг баярлалаа. Үнэхээр хэцүү зүйлээд байгаа юм толчи. Тэгээд бас сонсон ч бас сэтгэл нь бас relate хийгээд хэцүү байх үү гэж бодлоо. Зүгээр би бас нөгөө нэг би загтлыг уншаад бүр гайхсан байхгүй юу? Ямар адилхан юм бэ гэж бодлоо. Би өөрөө биччихв яаж ч байгаа гэдэг. Миний сайн зэрэг ер нь бараг тэгжтэй. Тэгээ яг нөгөө яг одоо бид нар чинь загтал хүлээж аваад тэгээд өөрийн маань мэржлийн анхан шатны одоо зөвлөгөө бичдэг. Тэгэл тэрийг одоо бас ингэ сонсоол нэрээ тэнтэй нэрээ тийм шүү гэдэг ойлголт надад бас шууд ингэ сэтгэл тусч байгаа байхгүй. Тийм бас загтлын маань нэг хэсэг дээр нэг юм байсан шүү дээ. Тэгээд одоо хүнтэй харилцахдаа танилцахдаа бичлэг үзээд ярьж болохгүй юм гэж хайхаа тэрний дагуу байж өөрийнхөө байж болохгүй юм шиг болоод болцоо сонирхолгүй болсон доо. Гэж хэлсэн шүү дээ тийм. Надаа энэ нь бас амар тийм хүнд туслаа. Өөрийгөө хүчээр өөр хүн болох гэж оролдоод байна гэх юм уу одоо нэг ёсондоо тийм гэсэн үг шүү дээ тийм. Бичлэг үзээд ярьж болохгүй зүйл хайна гэдэг чинь өөрийнхөө байж болохгүй санагдаж байгаа гэдэг чинь. Тэгээд магадгүй энэ нь одоо цаашлаад people pleaser буюу
яг бусдад таалагдах гэж амьдраад байгаа. Яг нөгөө хэлснээр бусдаар үн цэмний тодорхойлуулаад тийм болчих үедээ их асуул амар миний зүгээс яг хувийн зүгээс айдас төрлөө. Магадгүй яг би нөгөө өөрөө бас яг тийм байсан болохоор тэр хэсэг надад амар хэлээд өглөө гэх юм уу та. Бусдад амар таалагдах гэж юмнууд хийдэг. Миний хийж байгаа зүйл гаргасан сонголт бүх зүйл маань зөвхөн бусдад таалагдахын тулд хийдэг байсан. Одоо яг бодоход энэ бүх зүйлээ даваад гарчихсан. Өөрөөр амар бахархдаг. Тэр үед гэхдээ би өөрийгөө амар зэмлдэг байсан. Тэгээд одоо нөгөө бусдад таалагдахгүй байх үед өөрийгөө илүү доош нэтдэг байсан. Гэх юм уу та. Надаас л би тэр хүмүүст таалагдах зүйлийг хийж чадаагүй юм байна гэж өөрийгөө амар буруутгадаг байсан гэх юм уу та. Тэгээд бодоод байсан чинь би яагаад энэ хүмүүст таалагдах ёстой юм? Би яагаад заавал эдний хэлснийг хийх ёстой? Би яагаад эднэр таалагдах гэж амьдрах ёстой? Миний амьдралын бүх сонголт яагаад зөвхөн эднэрийн тийм давуу талд ашиглагдах ёстой гэж бодож эхэлсэн. Тэгээд ингээд бодоод ер нь бол тийм бодоод эхлэхээр одоо нөгөө epiphany гэж яддаг шүү дээ. Гинт нөгөө нэг амар ухаарал төрөөд юм. Тэгээд эхлэхээрээ хүмүүст үгүй гэж хэлж сурд юм байна. Тэгэхдээ энэ бол маш тийм амархан зүйл бол биш. Амьдралынхаа турш тэгээд явцсан бол айгүй хэцүү байт юм билий. Гэхдээ анхнаасаа жижиг юм дээр үгүй гэж хэлээд тийм дадал болгоод. Тэ дараа нь яг өөрөөсөө асуудаг зүйл одоо ингээд нэг юм ситүэйшнтэй ингээд тулгарна шүү дээ, тий. Тэгээд би өөрөөсөө асуудаг байхгүй юу? Би энийг хийхэд энэ надад тав тухтай юу? Энийг хийхэд миний сэтгэл ямар мэдрэмж төрж байна? Энийний дараа би ямар мэдрэмжтэй үлдэх вэ? Тий, энэний дараа би ямар мэдрэмжтэй үлдэх вэ? Хэрвээ яг зөв миний хийж байгаа юм надад тийм амар бенефит авчрахгүйгээр зөв надад давуу талтай биш. Тэгэхээр нөгөө талдаа давуу талтай юм хийсэн ч гэсэн би хаяа за тгий гэдэг байхгүй юу? Яагаад гэвэл тэр хүнд хийж байгаа зүйл нь надад аз жаргал авчрах магадaltaй байдаг учраас зарим зүйл нь. Тэгэд магадгүй энэ нь болохоор нөгөө бидний хэлэдэг таван хайрын хил гэдэг дээр бас гарч иж магадгүй. People pleaser маань болохоор тав тухгүй байсан ч гэсэн хийдэг байхгүй юу? Өөрийнхөө мэдрэмжийг дараал. Тийм, өөрийнхөө мэдрэмжийг дараал. Тэгэл ингээл эзэн дотор ингээл амар эвгүй мэдрэмж ингээл яагаад түгшээд байгаад хийгээд байдаг. Чамд юм уу тохиолдчихсан уу? Юу амар тохиолдсон байна. Заримдаа би өөрөө үнэхээр дарчтайхгүй. За миний мэдрэмжсээс бусад хүмүүст ингээд тухтай байвал энэ төр гэж бодож айгу олон үйлдэлүүд байгаа юм байна. Би бодсон ч тийм. Гэтэ бид нар бас заримдаа тэгж хэлдэг штэ тий. Комфорт зоноосоо гар гэдэг. Тав тухтай орсноосоо гар гэдэг. Гэтэ энэ нь бас тийм хэрэл хязгаартай болов уу гэж миний зүгээс үздэг. Хэрвээ үнэхээр би энэ комфорт зоноосоо гараад хэдий төгшөөр өгж байгаа ч гэсэн тэр зүйлийг хийгээд надад тэр баяр баясгал авчирж байгаа бол окей байхгүй. Гэхдээ би ингээд цаанаасаа ингээд төгшөөр мэдрээд ингээд болохгүй гэдгээ ингээд gut feeling гэж ярьдэн штеп бид нар тий. Тэр нь ингээд биш байгаад хахад би заавал тэр комфорт зоноосоо гарах шаардлагагүй гэж боддог. Яг мухагаар хэлэхэд тий би яагаад их хэвээр гэж боддог. Ер нь зөвлөдөг л та. Өөрийгөө зөвтгөхгүйгөө. Гэхдээ ер нь хүмүүс тийм gut feeling-тэй итгэдэг байгаасаа гэж би бас үздэг. Яагаад гэвэл энэ нь болохоор магадгүй бидний одоо ингээд сэтгэл дотор маань бид нартай ингээд ярих гад хэлээд нь штэ тий. Намайг сонсооч. Чам тухгүй байж штэ тий. Тэр хүний хитрхийг бодоод өөрийгөө ингээд ер нь бол доош нь хийгээд шүү гэдэг юм уу? Тийм мэдрэмж үнээр. Хальт байдаг тий. Хальт байдаг. Тэгээд хүмүүс уулзах ч гэсэн амар тэгж мэдрэгддэг санагдаж штэ. Энэ яг миний vibe нийлэх юм уу? Эндээ бол би бол амар сайн итгэдэг. Ер нь бол хүм хартна гэдэг бол бас хэцүү зүйл шүү дээ тий. Ялангуяа юм тодорхойгүй нөхцөлд хүм хартна гэдэг маш хэцүү. Үерхээч хүү, нөхөрлөгч хүү. Ийм үеуд ер нь хартна гэдэг маш хэцүү байдаг. Гэдгийг хувийн туршлагаасаа ч ер нь хэлэхэд их хэцүү байдаг. Яа одоо үерхээчгүй яачгүй байхад мартна гэдэг бүр хэцүү.
Яагаад гэвэл авж байгаа тийм баяр баясгалтай гоё мэдрэмжүүд чинь тулаагүй. Гэхдээ юу ч биш бол биш. Яг ингээд хүүхдэд чихэр задлж өгөөд амд нь хийчээд буцаад аваад амсуулчаад буцаад авчих байхгүй одоо бодон ч гэргээл амд нь игээл гоё амтаагаад гэчээд буцаа авчихсан. Тийм мэдрэмж өгөөд идэг гэх юм уу да. Тэгээд дараа нь ингээд тэр амтаа ингээд сонголцуулаад нөхөтг нь ингээд тэр амтаа дахиж амтлагыг хүсээд тэгэнгүүт дахиад очиод амтлуулчаад гоё ягаад гэж буцаа гоё. Ямар үдцэн юм бэ гэдэг шиг. Энэ нь яг миний хувийн зүгээс бол тийг санагддаг. Тэгээд тэгэнгүүт нөгөө мэдрэмжээ дахиж мэдрхийг хүсээд ингээд тэр мэдрэмжийг одоо тэр амтыг өгсөн зүйл рүүгээ дахиж яваад тэмүүлээд байдаг. Бид тэр чихрийг бүтэн идэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг дуустал нь идэхэд ямар байдаг мэдрэмжийг мэдэхгүй гэсэн үг. Яг тэр хүнээс авч байгаа тэр чихрийг. Ер нь бол ингээл байн тэгж байгаа тийм байдалд оруулж байгаа юм бол тэгэл. Тэгээ бас ингэж нөгөө захидлын маань эзэн хэлсэн шүү дээ. Өмнөх залуучууд бол ингээд угаасаа дандаа урам хугалж ийсэн. Энэ залуу бол намайг үнэлж хүндэлсэн. Тэгэнгүүт хүн ер нь яг тэгдэл юм байлээ. Өөрөө л хүнээс яг хаа хүртэл авах уу, юу авах уу гэдгийг өөрөө тодорхойлоод өөрөө яг хаана зогсох уу гэдгийг мэдгүй л болвол хүн бол урам нь хуулах юм билээ. Урам. Тэр урам тодорхойгүй байгаа байхгүй те. Юунаас юу авах юм. За би энэ залуугаас юу авах юм те. Энэ хүн намайг хүндэлж чадж гинүү гэдэг ингэ босгох гэх юм уу одоо хэлхийцээр тогтоогоод эхлэх юм бол өөр өөртөө найдаж хэлж байгаа учраас хүмүүсийн урам хугалах тэр одоо өөр өөртөө хазан гаргаж явах нь юу юм бол одоо ойлгомжтой болж ирдэг гэх юм уу. Тэгэхээр бас захидлын маань эзэн дэлхийд бас нөгөө өөр бас хангалттай туршлага хоримтлуулаад түүнийг бас танин сурж байгаа болоо гэж бодож байна. Тэгэхээр яг ийм тодорхойгүй харилцаанаас бас шахаваа шаналж байгаа бол чамд илүү тодорхой харилцаа хэрэгтэй. Бас энэ бас нэлээд туршлага болж байгаа юм болов уу тий. Ямар нэгэн харилцаанд тий найз нөхөд одоо энэ situationship ч юм уу тий. Хосын харилцаа ороход хамгийн хэрэгтэй зүйл нь тодорхой харилцаа. Чи яг юу хүлээж байгаа вэ? Би юу хүлээж байгаа вэ? Тэ? Би нэг иймэрхүү юм харилцаанаас үсэж байна. Би энэ харилцаанд ийм өгч чадна. Тэгээд асуудал гарсан бол нээлттэй харилцдаг. Надаа эн чинь таалагддаг. Мэдрэмжээ илэрхийлж болдог. Мэдрэмжээ аюулгүй илэрхийлэх боломжтой байх хамгийн чухал. Хайртай байлаа гэд үнэхээр хайртай байлаа гэд мэдрэмжээ боддоор зүгээр илэрхийлж чадахгүй л хэцүү. Нуугаад хав дараад миний мэдрэмж энэ хүний гомдооч холоо гэх айц. Эсвэл би ийм зүйл мэдрэх эсгүүдийг их бодол. Энэ зүйлүүд яг багасаа гарч ирэх л ах. Гэхдээ зөрөгтэйгээр илэрхийлээд үзээрэй. Харин илэрхийлээд тэр хүн таны мэдрэмжийг үгүйсгэх те ойлгохгүй байх. Энэ тохиолдолд яг өргөжлүүлээд явах харилцаа мөн үү гэдгээ бас бодож үзэх хэрэгтэй. Хэдий хайртай байлаа гэд таны мэдрэмжийг хүндлэхгүй байгаа бол яг таны одоо ингээд зарж байгаа хугацааг тэгээ deserve хийж байгаа хүн мөн үү? Хангалттай гэж үзэж байгаа тий. Үнэлж чадчих юм уу? Тий, таны үнэлж чадчих юм. Тий. Хүн болгоны тодорхой хэмжээнд үзэж толдог зүйл бахаа гэдэг шиг бас хүн мөн юм зовлон гэж хэлэхэд бас янз бүр ахалтай шаналлаасаа хүн бас их юм ойлгодог юм шиг санагдсан. Юу дутуу байсан, юу хүсэж исэн гэдэг юм аас ингээд ойлгох тэр амьдралын нэг тийм тохиолдол байдаг юм болов. За тэгээ эцэст нь хэлэхэд та өөрийн бодол мэдрэмжээ хизээж битгий өгөөсгээрээ. Өөрийнхөө үзэл бодолтой ингээд зогсож чадсанаар өөрийн үн цэнийг илүү мэдрэх боломжтой шүү. Хэлмээр байна. Тэгээд мэдрэмжээ бүү дараарай. Харин ирээдүйд харилцаандаа энэ мэдрэмжээ эрүүл хэлбэрээр авч яваарай. Гэж хэлмээр байна. Тэгээд одоо ингээд жишээ өгөх юм бол тэр намайг хизээж бүрэн ойлгож хайрлаж чадаагүй. Гэхдээ би өөрийгөө тийм гүн хайрлаж чадах боломжтой гэдгийг мэдэрсэн. Энэ мэдрэмж миний дотор байдаг юм байна гэж өөртөө хүлээн зөвшөөрөөрэй. Гэж хэлмээр байна. Өвдөлт тохиолдсон ч гэсэн чиний үн цэн өвдөлтөд чи хамаагүй том өргөн үн цэнтэй шүү те. Чи хамаагүй үн цэнтэй шүү гэдгийг бас захидлах хайзанд хэлмээр нэг бити мартаарай. Энэ захидлын чин
уншихад гэсэн хангалттай мэдрэгдлээ гэх юм уу? Аа. Тэгэхээр сэтгэл идэх хугацаа өөртөө гаргаарай. Тэгээд бидэнд итгэж цагтлын ирүүлсэнд баярлалаа. Жахан чөлөө хань болсон бол бидний подкастны зүгээс их баяртай байна. Аха. Хэрвээ мэдрэмж хэтэрхий удаан үргэлжлээд одоо босоход ч хэцүү болоод хэцүү байхад тагвал мэргэжлийн сэтгэл судлаачтай уулзаарай гэж зөвлөмөр байна. Танд илүү тань өөрийгөө ойлгоход туслах боломжтой шүү. За ингээд Safe Space podcast-ны маань 5 дахь дугаар өндөрлөж байна. Тэгээд бидний цагтлын ирүүлээрээ Instagram үз болон positive дадлын мэйл хаягаар захиалгуулаа авч байгаа. Тэгээд захиалгын хугацааны подкаст маань гарч байгаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай.